За, сайн байцгаана уу? Миний бие Баярмагнай Ard санхүүгийн нэгдлээс оролцож байгаа ментор байна. За, өнөөдөр хүүхдүүдтэй Ard санхүүгийн нэгдлийн ажлын байрыг танилцуулахаар бэлдсэн байна. За, хүүхдүүд маань одоо ирж байна. За, явж хүүхдүүдтэйгээ уулзцгаая. За, бүгдээрээ энэ орой мэндийг хүргэе. Ard санхүүгийн нэгдлийн офис тавтаа морил. За, тэгээд хүүхдүүд та бүгдтэй Ard санхүүгийн нэгдлийн офисыг танилцуулъя. За, яг одоо бол бидний байрлаж байгаа Централ Таврын 13 давхарт Ard даатгалын офис төр бүгдээрээ ирсэн байгаа. За, манай Ard санхүүгийн нэгдлийн ерөөхдөө төв офис нь одоо гэмээр 3 байршил дээр байгаа. За, Централ Тавр дээр тэгээд хойшоогоо төв офис нь байгаа. За, Сансарт бас нэг офис байдаг. Тэгээд ерөөхдөө шинэ офис руу наашаага нүүж хурж ирж байгаа бид нар офисынхаа. Тэгэхээр энэчнээс эхлээд танилцуулаад явчихъя. За, энэ чинь манай даатгалын үйлчлэгээ үзүүлдэг ажилтнууд маань бүгдээрээ суугаад ажиллаж байна. За, ийшээ дараагийн маань бас өрөөнүүд байгаа. За, энэ өрөөнд манай даатгалын гүйцэтгэх захирал суудаг. За, одоогор бол яг нэг ажил тарах цаг учраас бас хүмүүс маань тарсан байгаа. За, энэлийн өрөөнд болохоор манай үнэт цаасны компанийн офис байдаг. За, тэр офис руу бүгдээр очиж үзье. За, энэ чинь манай Ard Life болон үнэт цаасны компанийн офис байж байна. Бүгдээ нааш орж ирээд офис дээр ирэхэд танилцсан тийм ээ. Энд чинь уулзалтын корнерууд байгаа. За, манай ажилтнууд маань бас тийш суугаад өдөр тутмынхаа ажлыг хийж байна. За, энд чөлөөт корнер байж байна тийм ээ. Кофе говонд бас ялгаагүй ингээд хотоо бүхэлд нь ингээ харах боломжтой ийм сайхан офис байж байна. За, ажлын тавлаг. За, өдрийн мэнд. За, Hackateen-ийн оролцогч нар танай офисоор танилцуулаад явж байна. За, манай хүүхдүүд таньж байна уу? Апрентисийн оролцогч амар болд. За, ингээд ажлаа хүлээгээд авцсан ажлаа ингээд хийгээ сууж идэг юм байна. Бүгдээ ажлынхаа байранд дээр танилцлаа тийм ээ. За, сайн байцгаана уу? Амар болт гэдэг. Би Ard Life компани дэд захирлаар ажилладаг. 2020 онд Apprentice Монгол шоунд оролцоод ялагч болон ялагчтай хамт өргөдөж орж ирсэн энэ хүн байгаа. Өнөөдөр манай компаниар зочилж байгаа та бүхэндээ баярлалаа. Мөн та бүхнийхээ ажилд нь зорж байгаа зүйлсэд өндөр амжилт хүсье. За, намайг Баярмагнай гэдэг Ard санхүүгийн нэгдэлд яг одоо технологи хэрэглэсэн захирлаар ажиллаж байна. CTO гэж нэрлэдэг тийм ээ. CTO гэж ямар ажил үүрэг хийдэг талаар мэдгүй та сонсч ирсэн үү? Мэдгүй байгаа. За, яг Ard санхүүгийн нэгдлийн компанийнхаа хэмжээнд бүх технологийн асуудлууд, програм хангамж тийм ээ. Одоо орчин үеийн бизнес чинь бүгдээрээ энэ технологи дээр явагддаг болсон байна шүү дээ. Биеэр хурж ирээ заавал үйлчлэг авах бас илүүтэйгээр зайнаас гэрээсээ ч юм уу одоо хаана нэгэн газраас үйлчлэгээ шууд авч болдог. Бүгдээр нэг софтвер дээр програм хангамж дээр суурилсан байгаа. Тэгэхээр энэ бүх асуудлыг ерөөхдөө базаж бизнесийг хариуцж ажилладаг гэсэн үг ийм ажил хийж байгаа. Наа маргад идэг. Одоо нэст ахлах сургуулийн 12 дахь ангид орно. Тэгээд ер нь өмнө жил Hackateen бас орж оролцож үзсэн болохоор энэ жил бас дахиад амжилттай ахиулаад оролцъё гэж бодоод энд ирсэн байна. Тэгээд ер нь нэст ахлах сургууль шийснээс хойш код хичээхтэй коучлын юмд их хоббитай болсон байгаа. Намайг Өнөр Төвшин гэдэг. Одоо 1-р сургуулийн сурагч. 12 дугаар ангид орно. Тэгээд яагаад Hackateen олимпиад уралдаанд орсон бэ гэхээр програмчлалын чадвараа хөгжлийг зорилгоор орсон. Тэгээд яагаад програм бичих дуртай гэхээр одоо ирээдүйд бүх юм дижитал хэлбэрт шилжиж байна. Тэгэхээр програм хүн одоо маш хамгийн их ашигтай эрэлттэй мэргэжил учраас одоо програм бичих замыг сонгосон. Самена намайг Тамира гэдэг. Би нэс ахлах сургууль сурдаг. Тэгээд Hackateen-д оролцож шалтгаан маань гэх юм бол Hackateen-ийн өнгөрсөн жил зохион байгуулалтыг харсан. Тэгээд тэндээс би юу ойлгосон бэ гэхээр одоо энэ тэмцээн зөвхөн өөрийгөө сорихоос гадна шин зүйл сурч мэдэх бололцоотой тийм орчин бүрдүүлчих юм байна гэж ойлгосон. За, сайн байцгаана уу? Намайг Барсуул гэдэг. Би одоо Санд сургуулийн 12 дугаар ангийн сурагч. Тэгээд энэ жилийн Hackateen олимпиадын финалийн шат буюу төслийн шатны амар сонирхолтой шинэлэг санагдсан. Тэгээд хобби сонирхол гэх юм бол зураг авах бичлэг хийж хувьдаа янзлах туртай. Тэгээд та бүхэнд нэг ог болж амжлахтаа таатай байна. За, сайн байна уу? Намайг Бэлтгэх гэдэг. Одоо Санд сургуулийн 12 дугаар ангид орно. 17 настай. Тэгээд өнгөрсөн жил Hackateen олимпиадын 3 дугаар байранд орсон. Тэгээд энэ жил тэр амжилтаа улам шинжилж ахиулахаар
1-р байранд зорж байгаа. Тэгээ сая тэгээд олон улсын мэдээллийн олимпиадад орсон байгаа. Тэгээд хүрэлэх хожоогонд дуцсан. Тэгээд хобби гэвэл анime манга сонирхолтой барьлаа. За намайг Тэмүүлэн гэдэг Nest Education IT-с сургуулийн одоо 12 дугаар ангийн сурагч. За тэгээд яагаад оролцож байгаа вэ гэвэл нэгт бол өөрийгөө сорин. Тэгээд хоёрт бол мэдээж бустай хамт багаар ажиллаж сурна бас мэддэг чаддаг зүйлээ бусдад заах ба мөн бусдаас суралцах зорилготой. Нээстэд орсноос хойш бол ер нь бол код бичих сонирхолтой болсон байгаа. Намайг Товсон Даш гэдэг. Нээст ахлах сургуулийг энэ жил төгссөн. Одоо 18 настай. Түрүү жил Hackateen-д ороод сайн амжилт үзүүлж чадаагүй. Тэгээд энэ жил бас төслийн шатанд таалагдж байгаа болохоор амжилтаа ахиулаад төслийн шатанд оролцохыг хүсэж авсан. Тэгээд өмнөх жил бас оролцож исэн хүүхдүүд маань илүү бас нөгөө босод энэ жил тийм анх удаага оролцож байгаа хүүхдүүдтэй бас туршлага хуваалцах хэрэгтэй. Одоо юун дээр алдаа онооч гэдэг юм уу тийм ээ. Эргээд одоо ингээд бас бодхолоор тэр үе тэгдэг байж гээд ингээд нэг бас толгоороо нэг орох зүйлүүд байдаг ш тийм ээ. Тиймэрхүү зүйлүүдээ бас нээлттэй сайхан ярилцаад тэгээд тэр гол поинтууд дээр бас энэ удаа бүгдээрээ анхаарад тийм ээ. Тэгээд гол нь яг аль хүртэл явах уу гэдэг хэдүүлээ зорилгоо яг зөв тодорхойлол тэнцэнэл хүрчгэл ер нь бол айгүй явах болов гэж бодож штэ тийм ээ. Энд чинь ингээд харахаар дийлийнх нь нөгөө код бичдэг тийм ээ программист болох хүсэл сонирхолтой хүүхдүүд байгаад байгаа юм шиг байна. Тэгэхээр энийгээ дагаад бүгдээрээ ер нь нэг аппликейшн ч юм уу тийм ээ вебсайт ч юм уу бүтээн гэж бодоод тэрийг хүртэлх одоо төслийн нөгөө санал тийм ээ одоо за нэг програм байлаа гэж бодоход ямар зорилготойгоор ашиглахын, хүнд зориулахын, ямар асуудлыг шийдвэрлэх гэж байгаа тийм програмууд бүтээгдэхүүн байх юм бэ гэдгээ бодоод тийм ээ төлөвлөөд тэгээ тэрийг нэг төслийн санал болгох хүртэл хэдүүлээ хийчихэд болох юм байна гэж ойлгоод байгаа байхгүй юу? Тийм. Тэгэхээр энд хүртэл явуучвал яаж яах гэж бодож байна. Тэгээд аппликейшн ч юм уу, вебсайт ч юм уу байгаад тийм ээ. Яг магадгүй одоо хүн болгоо нөгөө гар утастай болцсон тийм ээ. Аппликейшн арай илүү жоохон ойр ээжж магадгүй бах вебсайт гэхээс илүү тийм ээ. За тэгээ хүүхдүүдтэй ямар ч хэлсэн дахин амжилт хүсье. Тэгээд тэмцээндээ бас дахиад оролцож байгаа хүүхдүүд байгаа юм байна. Өмнөх жилүүд оролцсон хэдийн амжилт гаргаж чадаагүй ч гэсэн энэ жил заавалчгүй амжилт гаргахын төлөө бүгдээрээ тийм ээ нэг баг болоод хичээгээд ажиллацгаая. Тэгээ миний хувьд хүүхдүүд та бүхэндээ ямар ч хэлсэн одоо чадах чинээгээрээ тийм ээ зөвлөмж тусалцаа өгнө. Та эдмончтой бас ингээд надтай нээлттэй харилцаад тийм ээ шаардлагатай зүйлүүд дээр одоо дэмжлэг аваад яаж явах уу тий яаж хийвэл зүгээр байдг гэдэг тал дээр бас мэдээлэлүүд ингээд нээлттэй аваад харилцаж болно шүү гэж хүсмээр байна. Тэгээд ямар ч хэлсэн бүгдээрээ энэ тэмцээнийхээ ард бас амжилттай гарахын төлөө тийм ээ гар гараас ингээд барилцж хагаад ухаа гэдэг нэг сайхан яваад үзэх бүгдээрээ. За баярлалаа.